За, сайхан амарцгааж байна уу? За, багш нь өнөөдөр кенгирүүд нэвтрэх хүүхдүүддээ кенгирүүд 20 хүүхэд бүртгүүлсэн байгаа. Тэр хэд маань энэ зааврын дагуу цагтаа нэвтрээд ороорой. За, ингээ бүртгэл.кенгиру.мн гэсэн сайт руу ороод, за, ингээ гараад ирнэ. Багшийнхаа, за, манайх болохоор 17:30 буюу 3-аас 4 дугаар ангийн цагийн хуваарьт орно. Мэдээж одоо нэвтэрж орох гэхээр энэ дээр бол буруу цагт нэвтэрсэн, энэ анги биш байна гэсэн тийм алдаа заана шүү. За, тэгэхээр яг тухайн цагтаа л багшийнхаа явуулсан кодоор нэвтрэх нэ. За, нэвтрэх энд 11 оронтой код оруулна. За, нууц үг нь багшийнхаа явуулсан бас 6 оронтой кодыг хийн. За, ингээд урд тоонуудыг хугалаад нэвтрээд орно шүү.